За манай эмэгтэйчүүдийн бүлэг архитан согтруулалттай тэмцэх тухай хуулийн төслийг өргөн бариад манай жаргалмаа гүшүү ахлаад. Тэгээ бидний өргөн барьсан хууль бол хууль зүйтэй хэргийг яамнаас өргөн барьж байгаагаас та ялгах ялгаа гэвэл илүү их тийм хүний эрүүл мэнд хүнлэг талаас нь гол өсөн юм хуулийн залтууд тухайлбал одоо баар ресторан графинта одоо ингээ ус тийм ээ банк байлгаж яах тийм ээ энэ ч одоо нөгөө хурдан согтох гэдэг юм уу эрүүл мэнд талаас нь ягч хэрэв нэгэнтэй хүн согтсон бол заавал одоо хин нэгэнд нь хүлээлгэж өгдөг. А тэр бар ресторанс хараад тэр хүн эрүүл мэнд амьсараа хохирсан байх юм бол тэр бар рестораны тусгай эрхтэй ярьдаг гэдэг ийм олон улсын туршлагыг нэвтрүүлэг илүү хүн рүүгээ чиглэсэн ийм хуулийн төслийг өргөн барьсан. Энийг нэг хамтлагаад ажил хэрэг болох асуудал юу болсон бэ гэж би Нямбатар сайдаас тодруулмаар байна. Нэг. Хоёрт Нямбатар сайд маань тухайн үед бас энэ архинд донд сүн өвчтнүүдийг эмчлэх эмнэлгийн асуудал хэцүү байгаа. Энийг нэг шийдэе гэж их сайхан санаачд гаргаж ирсэн. Өнөөдөр энэ ажил маань аль төвшөнд явна вэ гэдэг. Зүүн талд 1 сарын 1-ээс эхлээд бид нар энэ мөнгө орж ирэхээс өмнө урьдчилаад Дорнтой аймгийн төвдөр зүүн 3 аймгийн юуны архины эмнэлгийг шинээр одоо 1 сарын 1-ээс үйл ажиллагааг нь явуулж наркологийн төвийг. За Баян Сумындх энэ 150 хүний ортой эмэлгийг 250 болгоод өргөтгцөн. За Сонгонайрхан дүүргийн 21-р хороо партизанд 50 ортой эмэлэг шинээр нээсэн. За одоо бидний дараагийн төлөвлөж байгаа юм бол Улаанбаатар хотын ойр орчим төвийн бүсийн 350 хүний ортой эмэлгийг байгуулъя. Шүүхүүд өнөөдөр баримтлах шийтгэл төдийл өгөхгүй байгаа. Ягаад гэвэл энд байрны дүүрсэн учраас. Жишээлбэл 350 ортой эмэлгийн хажууд 100 га газар сая бид нар нийслэлээр шийдүүлж авсан. Энэ 100 га дээр мод үржүүлэх үрслэхний төв байгуулъя. За одоо би Баруун аймгууд руу бас нэг явж Баян Онгорын аймагт ажиллах төлөвлөгөөт байгаа. Баян Онгорын аймгийн удирдлагуудтай ярьж гээд тэдний дээр бас их сайн туршлага бий. Аа төвгөөд ажилуулж байгаа. Тэрийг нь дүрслэхлээд Ховд Баян Уулгийн Баян Онгор Завхан гэсэн дөрвөн аймгийг дунд нь авдаг нэг ийм нарколог албадан эмчилгээний төвийг тэр хавьд нь орон нутгийн өмчийн объекттыг түшиглэж байгуулъя гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна.